ноён төмийн хевлээд их алаг үрэн бодоод хари хааны заллаганд очихгүй байж болохгүй юм уу? Хатан том сэтгэлийн бүх юм арав. Газар тахиарах биш. Агаарт дэлэх заяа манд дууснаас хойш би явъя та. Та минь надтай ганц шүү. Сайн яваад ирээрээ. Тэнгэр заяат. Эцэг дээдсийнхэн алтан урхийг тээж яваа гэдгээл битгий мартаарай. Ургах нарангийнхийг удаан аргатаж хүлээнэ. Эцэн тэмээн тэнгэрт дэвж яваа. Гардийн дайлч гисэн. Хосоороо шүү дээ. Хатан том байна. Та бит хийрийн заяа. Сөгдөж биш. Сөрж зогсох учиртай. Хүүгэн гарахаар амар баясгалан гэж нэр өгөр. Би тэр өдөр эр нөхрөө сүүлчийн удаа харж хоцрохдоо тэнгэр заяат алтан үргийг таслахгүй тулд хатуу хөтөөг сөрж туулах хар дарсан зүйд шиг он жилүүд хүлээж байгааг мэдэрч байсан юм. Харин хааны хурц элднэс их удмын ургийг буруулан нууж нутгтаа орхиод явсан надад төрсөн нутгийн минь бараа ээжийн өвөр шиг дулаахан санагдаж эдэлж өнгөрүүлсэн зовлон гуйнга хэн нэгэнтэй хуваалцмаар байсан ч тэнгэрээс өөр хэнт ч дуулгах эрхгүй байлаа. Таны нөхрийг харин хаан цаазаар хаачжээ. Ахаат нь та сэтгэлийн хатамжилтаа. Алтан ургийг таслах гэсэн цааз сэнгэлд хатан таныг ч гэсэн мөшгсөөрөл байна шүү дээ. Хатмын эвэнгийн хүндид босох хэд
агуудын нэрээр нэрлэгдэн хүүгүүдийн гарал язуурыг та бидний суурь хинч мэдэхгүй. Ирэх цун та нутагтаа анзаларч хүүхдүүдтэйгээ уулзаад зам мөрөө бүрмөсөн буруулаарай. Алтан ургийг аврах ганц боломж энэ шүү. Таныг тэнгэр эвэйг. Тавхан сарын дараа удам залгах үрийнхээ зулааг үнэрлэх гэж байж юунд ингэж шаналнаа? Харин хааны цаазын элдэн дор очих миний заяа. Удам залгах үрийн минь амьдралд дахин давтагдах вэ л гэж зовнож байна та. Юу гэсэн үг вэ ноёнтой минь? Тийм цаг ирвээс хатан та мэргэн ухаантай болгоогоорой. Ийм бэлэг дэмрэлгүй бодлоор өөрийгөө та бүүч хэлээ. Сэвжээд. За. Чи миний амар баясгалан хоёрыг оруулаад ирээч. За хатаа. Ээж нь та хоёртоо нэг юм хэлий гэдэл чадахгүй юм. Миний хоёр хүү таач балчир байна та. Ээж нь та хоёртоо дэндүү хайртай шүү. Ээжийн хоёр ангаахай минь та хоёрынхоо шулганын жирэглэхийг сүүлчийн удаа харж сундаа.
Хата, хүүхдүүд нарсч гэлөө. Сэвжээд. Чи явж амартай. За. Гэмгүй болбраа үрсээ бодохоор сэтгэл ургатаад байх. Ми хоёр хүү ээжиг өршөөр өглөө та хоёр минь инээлтэд л босондоо ээж нь тэхэд байхгүй л та. Гэрэслийг биелүүлж хоёр хүүхийн нэрийг өнхрүүллээ. Тэнгэр биднийг ивэж миний хоёр хүүгийн тоглож байсан газар хийд босох гэж байна. Тэр хийд байгаль дэлхий их болсон 6 зүйлийн хамаг амтныг толтон гэгэрүүлэх болно. Амра баярлалаа. Миний хоёр хүү ээжигээ өршөөгөрөө. Та хоёрыг амьд үлдээх өөр арга таач байсангүй. Ээж нь холдохгүй. Ганхаж байгаа мод бүхэн, найхаж байгаа цэц ихс бүхэнд ичин шиг лээ. Ичин матан цула. Бурхан минь өршөө. Та нар намайг өөрийнхөө хүсэлтээр ажиллаас халагдах юм ээ. Та нар манай нутгийг ямар болгоод хайчих вэ да? Thank you.
Нөгөө хоёр жижиг нь хайцсан байна. Амин хайцсан байна. Нүгөө одоор хоёр хайгара. Яхлаг бирээд байна. Аав нь юм уу та? Чамаа хаа би биш харагдаад байна. Эцэг юм бол яах шүүхдүүд орох гэж болсон юм. Эцэггүй юм шиг тэнд явна шүү дээ. Тэрүү? Аа, ээж мод гэдгийг. Би таярыг гараа дагуулж чинь ам. Зай. Би хайр бай. Алё. Ани хара. Тэр байшин чинь шүү дээ. Бид гурвын гэр шүү дээ. За ёо. За. За. За миний хоёр шүү дээ. Тэрлэг өгөөгөл оч. За. Чигээр өгөөч гэрээ. Эмди гэж байна шүү. Юу хүмүүс?
Аймгийн төв орохд би машинд гараа өгсөн чинь зогсодгүй. Та намайг оруудаа дулаа суулахгүй юу? Оруулах. Ялагнэ. Мэгэн түг орох гэд. Унаад гар өргөсөн чинь. Зогсдгүй. Тэгэд дулаа цулавч хэлэ гэж. Гойж явна. Гал руу орч. Тэр хоёр хүүхдийг сэрэж хэлгүйхэн шиг наагуурд газраар унт. Би зүтэлж байна л гэж бодсон юм. Яхаргүй тэмдэгтэй өнөдөнд үзэгдсэн.
эхэл амьдрал иргэн ирж алга өрсөлдөгийг учрах боломж олгосон бурхан танд баярлалаа. Ургахаас шинэх наран хүртэл хорвогийн жаргалыг хүүхдүүдтэйгээ хамт амсах тохиол хайрлаа. Нэг юм үзүүлэхсэн. Энэ юу вэ? За. Ой. Би ой хамгаалагчийн ажил хийдэг ухаантай юм. Тэгэхээр төрийн алба гашдаг хүн ажилдаа явлаа гэхгүй дээ. Өнөөдөр бараа үргэлжлэн орж магадгүй шиг байна. Тэгэхээр чи хоёр хүүхэдтэй минь байж. Би яах нэг унаа малны аяг бодно.
Ол зомгийн минь ул юм ихсгэж харил. Өө чи юм уу хөтлөгөө золиг юм аа? Бас надаараа тоглосон хэвээрэл байна ши. Өвг нь энд хэд хоног? За сайхан намар чижээн үү? Чиний гишгэж яваа газар чинь цөмөрөх болоогүй л байна уу? Ямар ч байсан би өнөөдөр тоо та нарын бах тавыг хангахгүй шүү. Хэрвээ надаар өөрийнхөө хүсэлтээр гэсэн өргөдөл гаргуулах гэж байвал сансны чинь гарз. Хэрвээ хүчээр ажлаас халах гэж байвал тэр шийдвэрээ өөрөө чи. Чи зөвхөн өөрөө гаргах шүү. Та нар чинь нэрэ энэ төмрийг ажлаас халах гэж байгаа юм биш үстэй чи. Мацрата хаа? Чамаа яадаг ажилдаа салах уу? За да та нар чинь нэг ажилтай байгаа юм шиг байна. Би ч ажиллаа бодъё. Хэрэг бол уу за. Ава. Танаас сайн уу? Сайн. Сайн явж ирв үү? Та манад уухгүй яагаад? Энэ бараас нэг хөөсөлт гэж гараад. Яа байх вэ? Ямар том бос идэ чи нэ? Ава. Төмөр чинь явж байна. Мон мош. Миний 100 машин модыг хураасан штэ ава. Яг хэвтэй хөх юм. Ажлаа хийгээд явчихлаа. За миний хоёр хөгшин ямар сураагүй юм биш. Эртээ хэлж байна аа. Чо. Чо.
Өнөөдөр чарын ашгүй. Бороо орсонгүй шивтэй. Гэ бороо орох орохгүй жаа. Өгөн би чамайг аймаг оруулах гэж бодсон юм л да. Ингээ ер нь ихэд чи чир нь хаанхын хингээч болж байна. Гүй яах вэ? Зовлон үзэж ядарсан хүн ямар байдгүй? Тийм л хүн. Гүй гүй. Чи ярьж чадахгүй бол ярих гэсэн хэрэггүй л дээ. Би ч гэсэн бас зовлон үзсэл үү. Мэдлгүй яах вэ? Али чи маш сугач. Би ч одоо яг энэ нутгийг чинь төрж өссөн юм шүү дээ. Яг тэ би гэж нэг юм ядарсан юм тэ. Хөөхөн охинтой. Сайхан ч антай байлаа. Эгэл насаа зонж хайлгатай. Энэ амьдрал барангүй гэж бодлого утсан. Бурхан. Тэгшэлтэн залруулах боломж олгож. Нартад орших өчүүхэн хугацааг минь. Сунгаж хайрлаа. Багэ. Замчилээ та байна, нарсныхаа урд таягаар ороод ирээ. Энд гисэн бидслээ. Тийм, тайх юм тийм. Одоо ингээ хөрөөд ирнэ. Ава. Төмөринд тэр хоёр хүүхдээ авга ирснээс хойш миний ажил нэг л бүтгэе байлаа. Төмөрч бүр оторч хөцөл. Юу юм бол тэг. Чи нарэ нүүрэндээ сорвитой авга биш үстэй бацар. Гэхдээ би хараагүй л дээ. Хүмүүс ярих нь жигтэй хэл муухай юм гэсэн. Сүн сүлчгэл юм яриад байл. Буу чи чинь бүр шуламстай нөхсгөн дутчихлээ. Ингээд энэ хавьд чи надаа юм хүм үзэж харчдаг хүм би юу? Яага. Наслгүй. Андама. Хоёр та би ч одоо их чухал юм болчихлоо. Миний хэлсэн ярьсны чинь хүн бүхэн биелүүл адил. Хүн ч би одоо бусдын адил элэг бүтэн сайн сайхан амьдралтай байлаа л да.
Зоя мөн харалсан тэр өдөр Ава охин хоёр маань надад хоол авчирч өгчөөд буцаж явхад нь хулгайч нарын атсан мод нураа дарчихсан юм гэнэ лээ. Тэр хоёрыг айн тавьж явахад нь би мэдсэн ч юм байхгүй. Авчирсан сайг нь угаал сууж байдаг. Тэр хоёр маань бүтэн 6 цагийн турш ордуу тавьсан юм гэнэлээ. Би энэ тожийн хэдэн нарсан авч үлтгэл гэж олны хил амны байгуулсан юм байлгүй. Шухалдаж гар чадах үед идвэл юм бодогдох юм. Сайн байна уу? Би өөртөө шинэ уулзах гэж Хуман энд нэг бизнес эрхэлдэг шүү ухаантай юм. Би тэгээ сүүлийн үед ажил төрнийг л бүтэмж юм уу та. Гэдэг тэгээ бас над сүүлийн үед нүдэнд нэг хий юм үзэгдээд болдог. Өдөгөл энийг л нэг хүчтэйхэн номоор дарж өх арга чарга байна уу гэж боо юм нэ. Өнөөдөртөө би завгүй. Маргааш ирж уулзна гэж. Болох байлгүй дээ. Би дугаар уу? Аймаг ороод ирдэг юм уу? Үй тэгээч нэрээ. Энэ хоёртоо юм үзүүл ингээ ойр зуур юм аваад ирээ. Би ороо унаа олоод таавар үед очиж авах уу? Юу хөвдөө? Би дугаар уу? Өөрт нөхөр идэрн. За. Ой. Браво. Хүүхдүүд юм авнус. Чамаа хин гэдэг юм. Яасан хөөх юм бэ?
амар баясгалан гинэ. Тэгэхээр нар сонсож байна. Нөгөө төмөр чинь модны цоо тогсоогоод журмалцлаа. Хурдан өрөөд төр хариу. За ойлголоо, би одоо очлоо. Ажула, ажула, ажула. Ой, хүн дайлаа. Я харахгүй л хүн байсан да. Ямар гоё харцуул вэ та ягч нь аа? Чи ядруу? Айгуу дээ. Хараа энийг. За сайн байна уу? Аа сайхан уу? Ая суугаач. Чамагийн чинь ямар юмтэй ч гинэвдээ одоо нөхцөс юм шиг юм дуудах юм чинь. За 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 за. Өөр юм тэгээд айлын болгон ганц үеэрээ явдаг. За.
амьдралд ч юу сийг үзэхтэй. Зэнийг зам дээр хөндөлдсөн юм байсан. Өөдгүй новш. Харалгалдээн манай энэ нэг юм. Энэ хөл дээр зогсох санаатай л ядаж байгаа юм. Хинч та нэг шалятай ч юм биштэй харал гэж. Энэ 200хан машин модны л асуудал шүү дээ. Би үнэн хэлэхэд энийг би чиний газар дээрээс л. Лачин баян. 200 машина 2000 болгоод нэг тэг нэмчихээ мэдчихгүй юм байгаа шүү дээ. Тэр их болохтой. За тэр их болох уу за. Дайсанд баярлалаа. Өөрник өмчлөө төгсгсэн юм шиг болох шиг бит. Наад юм аа. Хүмүүс намайг сүнстэй нөхцөн гэж. Дээр үйхээр бол одоо үлгэр дом өгч юм уу? Яг дээ, чиний шарх сорвийг хараал тэгж яахгүй юу? Би бол чиний сэтгэлийг ойлгосноос хойш шарх сорв ерөөсөө ч хамаагүй. Бидний насан дээр чи ер нь царай харахгүй үү?
Яг тэ манай нотгийн намайг бүр үздэггүй юм. Хураадаг, тороогддаг. Юусын шидээр нь хэлнэ бас. Би яах вэ? Үхээс устыг бүгдийг нь үздсэн. Хамгийн гол нь болох болохоороо бие биендээ дэм болж хэд хоногч гисэн энэ муу хоёр амтны илгийг дэвтээж явбал яасан юм бэ л гих гисэн. Ягад амар эсгэлэнтэй хийд гэж нэрлсэн юм болоо? Энэ хийдийг бүтээх газар тогтож байсан хоёр хүүхдийн нэрээр нэрлсэн гэдэг юм. Энэ хийдийн нэртэй холбоотой янз янз амын дум байдаг. Сүнсийг л явуулах хэрэгтэй байна. Нутаг орныхон ч жигш сэжиглээд байх юм. Та бас хүчтэй уншлаг давхар хийж өгөхгүй юу? Шигэл явах хэрэгтэй боллоо та. Явъя. Thank you.
Олны сэтгэлээ гэгээр үссэн буйныг бодож, хонгор хоёр хүүг минь хүмүүн цаяан дахин үлдээж хайрлаа. Миний нууцыг хэрхэн хадгалахаас чинь оршин хугацаа минь шалтгаална шүү. Ойлгов уу? Бид юм артаар. Би юм боллоо. Наадах ч авч болохгүй. Байранд нь буцаагаа тавьчих. Одоо та нар намайг биш. Хэзээш? Хэзээш дийлэхгүй. Ей! Хата миний үе эхэлж байна. Миний. Лочоо. Чич гэсэн чи надаас гуйж гоо шүү дээ. Йой. Манайд байгаа тэр хүн чинь биш үү? Игэл юм шүү. Игэл юм биш үү? Ха-ха-ха.
чи чин ханаас ирсэн сүг вэ чи нүтэнд орсон хог шиг зайч мистал тормрох Надад харамлаж хайлах юм огтлох ганцхан энэ хүүхдийг л Тач. Танд байх ёсгүй нэг юм байна. Тахилгатай газар бараадуулж түргэн авчиж тавь. Мөн ч харамхтөхгүй юм. Ямар их үнээр энэ хүүхдийн ань насыг авч байгаагаа мэдэхгүй л юм. Бос хэлэг мөгдөж. Бос хэлэг мөгдөж. Бос хэлэг мөгдөж. Миний хоёр хүү сайн хүү эжтэй хоолтон бай. Эж нь эжт нь ойлгоч гэсэн сайхан бай. Эж нь та хоёртаа эргэж ирнэ гэж ээч нь эргэж ирлээ. Надад энэ амьдрал сайхан байлаа. Бурхан ихийн сэтгэлийг ойлгож ээжт нь ийм аз заяалаа. Та ээжийнхэн явах цаг болж байна.
Гана. Юу гэнэ? Хаан. Хавц саянган цогцсон байдалтай байна. Уг хүн лочин гихч байна. Шурха групп яралтай ирүүл. Битгий тагаарай. Миний хоёр хүү ичиг өршөөр бурхны хайрлсан хишгийг хүндэлж та хоёрыг хүндэлтэй гэнэ. Ээч нь явь та. Бурхан өршөө. Хоёр хүүхдийнхээ төлөө гэсэн ихэнх сэтгэлийг би ухаарсангүй. Өршөө чимээ өршөө. Өргөн осны хурдлуулан цуглуулж аргадан байж таны сангүй ээж. Thank you.
энэ хоёр хүүхдийн зам мөр сайхан байх болно уу? Битгий санаа зовоорой. Шашны сургуульд орох. За, сайн яваарай. Хоёр хүү ээжийгээ битгий мартаарай. Ээжийнх нь мэлмээ агуу их хайрын мэлмээ юм шүү. За ёо.